Төсвийн байнгын ороо, Эдийн засгийн байнгын ороо, аюулгүй байдал гадаад хөдлөлийн байнгын орооны хуралдаанаар тус тус өрсөлдөн зөвшөлдсөн Монгол Улсын засгийн газар Европын сэргийн босгол төгжлийн банк хоорондын Улаанбаатарын хотын хатуу хогоогийг боловсруулах байгууллагыг шинчлэх төслийн зээлийн хэлцээрийг сойрхон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын засгийн газраас 2018 оны 7-р сарын 9-ний өдөр улсын хуралд өргөн мэдүүлснийг аюулгүй байдал гадаад хөдлөлийн байнгын ороо 2018 оны 10-р сарын 2-ний өдрийн хуралдаанаар хэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Бат Эрдэнэ, Ундраа, Батбол, Лундаа Жансан, Оюун Хорл, Содвэлэг нар хог хаягдлыг ангилан дахин боловсруулах, олон улсын чиг хандлах, туршлагыг судалсан хэсэх, хог боловсруулах ажил ямар төвшөнд байгаа, энэ талаар ямар шийдэлд хүрсэн, ахуйн хог хаягдлыг ангилан дахин боловсруулах боломж үрдсэн хэсэх, энэ чиглэлээр Улаанбаатар хот болон орон нутгад өөр ямар төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байгаа, нэгдсэн төлөвлөгөө зураг бий эсэх, аюултай хог хаягдлыг хэрхэн хадгалах талаар зээлийн хэлцээрийн төслийг энэ оны 4-р сард зөвшөлснөөс хойш төсөл хэрэгжүүлэх бэлтгэлийг бүрэн хангасан эсэх, аливаа олон улсын төсөл хэрэгжүүлэхэд чадвартай дотоодын аж ахуйн нэгжийг оруулж байгаа эсэх талаар тус тус асуулт асууж хариулт авсан. Улсын хурлын гишүүн Бат Эрдэнэ иргэдэд чиглэсэн хог хаягдал, ил задгай хаяхаас сэргийлсэн сурчлагаа явуулахад анхаарах аюултай хог хаягдал болох төрөл бүрийн батарей аккумуляторыг зориулалтын дагуу хадгалах, орчин үеийн арга технологи ашиглан хэрхэн үр дүнтэй боловсруулах, гялгарууд, ховнцор савыг дахин боловсруулах ажлыг анхаарах, улсын хурлын гишүүн Оюун Хорл зарчмын хувьд дэмжиж байгаа илэрхийлж хогны менежментийг сайжруулах, хог хаягдлын тухай хуулийн хэрэгжилд хангалтгүй байгаа талаар саналаа илэрхийллээ. Хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оруулсан гишүүдийн олонх дэмжиж сойрхон батлах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын засгийн газар Европын сэргийн босгол төгжлийн банк хоорондын Улаанбаатар хотын хог хаягдлыг боловсруулах байгууллагыг шинжлэх төслийн зээлийн хэлцээрийг сойрхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад хөдлөлийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн уг хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан явдал баярлалаа. Бат Эрдэнэ гишүүнд баярлалаа. Би ажлын хэсэг танилцуулъя. Сангийн дэд сайд бол